За, сайн байцгаана уу? За, Тэлмүүн байна. За, энэ дахин бичлэгээрээ болохоор би 200 subscribe хүрэх challenge эхлүүлж байгаа. 20 хоногт 200 subscribe хүрэх challenge маань эхлэж байна. Одоо би 105 билүү 106 sub-тай байгаа. Тэгэхээр би нэг subscribe тутамд нэг ийм дэвтэр байгаа байхгүй надаа. Энэ дээр би одоо ингэ шалгалтанд орохдоо бэлтгэхгүй юу, нэг номноос орж энэ ингэ байгаа учраас ингэ чи ийм номноос орж хийдэг байхгүй юу? Ийм номон дээр бэлддэг юм. Тий. Тэгээд ийм номноос хийх болно. Нэг хуудсыг хийн. Яг эхний хуудсыг би хийсэн юм уу? Хийсэн. Шалгалтанд орох гээд бэлдсэн байгаа. Ерөнхийдөө бол одоо эднэрээс эхлээд ерөнхийдөө явна гэсэн. Одоо би надаа ийм шидэт квадрат байна. Одоо энэ 5 дугаар анги миний хуучин айл хэдэн жилийн өмнө би хийж амжаагүй учраас ингээд энийг бас хамтд нь хийнэ. Одоо намайг одоо 100 дагчих юм бол энэ одоо мэдээж 84 хуудастай шүү дээ. Тэгэхээр 100 хүрэх л байх л даа энэ. Тэгэхээр яг вэ. Энэ хоёрыг ээлжлээд явна. Энийг би нэг хэсэг хийж ийсэн аа орхицсан. Тэгээд ерөөсөө одоо би удаж штэ хэрэглээгүй. Одоо яг удаж байна. Өмнө олон жил болж байна миний шатанд. Тэгээд ээлжлээд хийн. Тэгээд за энийг маргаашнаас эхэлж хийгээд энийг тэгээд нөгөө өдөр нь хийгээд ч юм уу те ингээд ээлжлэн гэсэн үг. Тэгээд энэ дэвтэр дээр энэ оруулна. Тийм, тэгээд ингээд авчи. За одоо би хичээл хийлээ. Пока. Баяртай. Өнөөдрөөс challenge эхлэе да гэж бодож. Тэгэхдээ өнөөдөр за маргааш яг маргаашнаас эхлэе. Тэгээд subscribe дараарай. Баярлалаа. Баяртай.